Найздаа туслалгүй л яах вэ? Гэхдээ яагаад надад юу тохиолдсноо хэлээгүй юм бол оо? Уг нь хэлмээр л юм. Ийм их мөнгө асууж ээж утсаар холбогдож болоогүй юм байх даа. Сүүлийн үед бусдын цахим хаягийг ашиглаж мөнгө залилдаг болсон гэж сонссон юм байна. Ер нь л өөр лүү залгаж асууя. Байна уу? За, сайн уу? Миний нэр зүгээр үү? Аа, чи Facebook-ийн хаягаа хүнд алдаагүй биз? Залилагчдад боломж бий болов.